Улсын хурлын чуулган завсарлахаас өмнө 2018 оны 2 дугаар сарын 1-ний дотор энэхүү шаардлагуудын дагуу зохи харгамжаа авч хариу өгөөгүй тохиолдолд Арслан нам амлалтаас агуурсан засгийн газрыг огцруулж улсын хурлыг тараах хариуцлагагүй улс төрчдөд улс төрийн хариуцлага хүлээх тэмцэл өрнүүлэх хариуцлагатайгаар мэдгэж байна. Ард түмнийн халаасыг өвж төрн 800 гэдэг гутам шиг юм а. Хариуцлагагүй байгаа өрөөгийн засгийн газрыг огцруулах улмаар өнөөдөр Монгол түмнийг сонгогчдыг хуурч төрийн эрх мэдлийг авсан амлалтаас агуурсан улсын хурлыг тараах хүртэл одоо улс төрийн хатуу тэмцлийг бол хийх болно гэдгээ энд бас хариуцлагатайгаар мэдгэж байна.